4.5 сая усыг бид нар хот руугаа өглөө. Хот маань одоо талын ингээ техникийн алдагд гээд үзчих юм бол одоо энэ олон жилийн турш энэ чинь 20 жил явж үүсэж байгаа асуудал. Одоо нэг газараар нуур гарч ирэх юм уу эсвэл одоо намаг чигчээр юм байхгүй. Хаашаа харс алга болсон мэдэгдэхгүй. Төр Батаргын төрөний хэлснээр хэрв энэ хэмжээний ус алдагдсан байх юм бол өдийд одоо хот маань намагн дотор амьдарч явах хэмжээний юм ус алдагдчихад байгаа учраас тэр ус маань энэ одоо хотод байхгүй, тэр намагч үсээгүй, нуурч үсээгүй байгаа учраас одоо хаана явна мэдэгдэхгүй ийм л байдалтай болчиход байгаа. 54% олборлсон усныхаа тэр тусмаа олборлоод бүр ойрхон энд аваад ирсэн усныхаа 54% нь хааш нь яасан мэдэгдэхгүй алга болгоно гэдэг бол маш одоо 21-р зуунд бидэнд тэгтээ энэ том одоо олон талын мэрэгчлээ энэ үйлдвэр энэ Орхон аймгийн энэ ус дулаан түгээ сүлжээ компани хооронд байж болохгүй асуудлаа. Энийг илрүүлж тийм ээ энэ гажуудлыг засах ёстой. Ягаад гэвэл тэр хин маш тодорхой хэлжлээ шүү дээ. Гэхдээ тийм их хэмжээний ус алдчихж байгаа юм бол Эрдэнэт намган дотор байж байгаа ёстой. Ус нуурын дотор байж байгаа ёстой. Одоо энэ дээр нэг асуудал би сая олж харлаа. Яг өнөөдрийн энэ хуралдаанаас. Юу вэ гэхээр уулзалтаас. Юу вэ гэхээр бидний дор ажил хууль дээр заагаад өгсөн дамжуулах түгээх гэдэг хоёр шугамаа ялгаж салгаж чадаагүй. Алдагдал гарч байна. Хэн наан цаана гэд байдаг чинь бол ерөөсөө би ирээд энэ маргаан байдгийг гайхаад байсан. Тэгэхээр энд бол би зүгээр нэг үгүй хэлчихье. Ерөөсөө аль талд нь яг шийдчихье гэсэн сэтгэл дутсан. Орхон аймгийн иргэд хамгийн холоос хамгийн үнэтэй усыг хэрэглэдэг. Эрдэнэт үйлдвэр, төр эмчит үйлдвэрийн газар, Эрдэнэт ус дулаан төгсөлж орон нутгийн эмчит хувьцаат компани, Эрдэнэт хотын орон сууцны хорооллын 8000 орчим өрхийн хэрэглээний ус, Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрлэлд ашиглаж буй усны хэрэгцээг бүрэн хариуцан ажилдаг. Эрдэнэт үйлдвэр төр эмчит үйлдвэрийн газрын эрчим хүчний цэх 65 км-ийн цаана Сэлэн мөрний эргээс усыг олборлож үйлдвэрлэлийн шатанд ашиглахаас гадна Эрдэнэт ус дулаан төгсөлж орон нутгийн эмчит хувьцаат компанид нийлүүлж Эрдэнэт хотын орон сууцны хорооллын өрхүүдийг цэвэр урсаар хангадаг. Эрдэнэт үйлдвэр жилд 26 орчим сая метр куб усыг олборлож үүний 17.1% буюу 4.3 сая метр куб усыг Эрдэнэт хотын иргэдийн унтны усны хэрэгцээнд нийлүүлдэг байна. Гэвч хот руу нийлүүлсэн усны 54.2%-ийг алдчихдаг байна. 4.5 сая усыг бид нар хот руугаа өглөө. Хот маань одоо талын ингээ техникийн алдагд гээд үзчих юм бол одоо энэ олон жилийн турш энэ чинь 20 жил явж үүсэж байгаа асуудал. Одоо нэг газараар нуур гарч ирэх юм уу эсвэл одоо намаг чигчээр юм байхгүй. Тэгэхээр энийг бол ер нь бол алдагд гэж ярих нь бол бидний хувьд буруу байна гэдэг. Эрдэнэт усынхаа маань ч гэсэн бид нар энэ дээр энэ нэг томьёогоо нэг өөрчлөё гэсэн асуудал гарсан байгаа. Тэгэхээр энэ алдагдсан бол тал нь бол одоо тодорхой хувь нь бол энэ борлуулалтын дээр үсэж байгаа алдаглаа. Бид нар бол ойлгодог те. Энэ яхахгүй одоо тэр айл болгоны усыг яг бүрэн бүтээр нь авна гэдэг бол бас асуудал байдаг. Тэр гүйцэтгэлийн явцын түгээлтийн ажил бол угаасаа хүндрэлтэй шүү дээ. Тэр их хэцүү асуудал тий жижиглэнгээр уралж аваад ийм гарах юм байж байгаа. За яг хоо техникийн алдагдал бол зөв бид нар бол тэгж үзэж байгаа. Манай Эрдэнэт усынхан бүр дээр нь ажилладаг болохоор өчөө сайн мэдж байгаа. Энэ тэнд хаяа бас нэг турбац соорсон ус гойж асуудал гардаг болохоос бас тийм их өндөр хэмжээний алдагдал бол бас байхгүй хаа гэж дотроо бодож байгаа. Тэгээ бид нар энэ сүүлийн 3-4 жил бол ер нь дандаа хамтын ажиллагааны төлөвлөгөө зохиогоод энэ хаагуур алдагдал үүсч байна. Хаана одоо тоолоор манай ч зөөврийн тоолооруудыг тэрүүгээ тавиад хэмжээд ингээд гаргая гээд иймэрхүү ажлууд бол хийгдэл явж байгаа. 2006 оноос орон сууцны өрхүүдийн халан хүйтэн усны тоолоржуулах ажлыг эхлэн хэрэгжүүлснээр одоогийн байдлаар нийт өрхийн 98% нь тоолордсон байгаа. За тэр тухайн тоолоржоогүй байх үед хоногт за 28-аас зөвхөн 30 гэсэн байгаа 35 м куб ус одоо хоногтоо орж иржсэн бол 2019 оны байдлаар 100000 за 2019 он гараад одоо өдөртөө 9200 м куб ус хотын одоо хэмжээнд орж ирж жил дараалан усны маань хэмжээ буурсаар байна. Хэрэг орж ирж байгаа. За 2005 онд манай хотод жилдээ 8.7 сая метр куб ус орж ирээд тэрнийхэн 67% нь одоо тухайн үедээ алдаж исэн бол 2019 онд 4 сая 33 метр куб ус орж ирж нийт усныхаа хотод яг орон сууцны хэсэгтээ байгаа орж ирж байгаа усныхаа
1% алдаад байна. За түрүүний тосгон говьлыг нийлүүлээд нийтдээ 53% алдагдaltaй ажиллаж байна. 53% нь одоо борлуулагдаад 53% нь борлуулагдахгүй ажиллаж байна. За энэ дээр би зогсож жоохон ярих гэж байгаа нь бид одоо мэдээж хэрэг энэ 2005 оноос 2019 онд энэ 16 жилийн хугацаанд хэдэн жилийн хугацаанд хотыг тоолоржуулсан усны алдагдлыг тогтмол бууруулж явснараа Эрдэнэт үйлдвэрийн ус олборлож байгаа зардал, за Эрдэнэт үйлдвэрээс гарч байгаа одоо зардлыг бол маш ихээр одоо үйлдвэртэй хэмнэж өгсөн, хоттой хэмнэсэн ийм мундаг үр дүнтэй ажил болсон гэдгийг цохиж хэлэх хэрэгтэй. Гэвч хэрнээ усны хэмжээ буураад одоо байдаг хотын хүн амын одоо өсөлт хот маань бол түрүүнд би дурдсан одоо өнөөдрийн байдлаар 120 мянган орчим хүн амтай байж хахад хот маань ингэж өргөжин дэлхийрээ усны хэрэглээ маань буураад байгаа. Тэр хэрээр алдагдал маань ерөөсө буурж өгөхгүй байгаа гэдэг дээр та бүхнийг анхаарлаа хандуулж бодож шинжилгээ хийж өгөх байгаа гэж ингэж бодож байгаа. Эрдэнэт хот жилдээ 4.3 сая метр куб усыг ашигладаг. Үүний төлбөрт 4 орчим тэрбум төгрөгийг төлдөг. Үүний 2 тэрбум төгрөгийг газрын нөөц ашигласны төлбөрөөс суудгадаг байна. Харин үлдсэнг Эрдэнэт тус дулаан төгсөлж орон нутгийн өмчит хувьцаат компани хэрэглэгчийн төлбөрөөс төлдөг байна. Эрдэнэт үйлдвэрт тэрбум 992 сая төгрөг одоо усныхаа үнэд төлсөн байж байгаа. За зөрүү орлого усны объемын зөв 2 тэрбум 362 сая болсон. Ингээд нийтдээ 2018 онд бол 4 тэрбум 355 сая төгрөгийн одоо ус манайх авсан гэж үзэж байгаа. Тэгээд өнгөрсөн жил бид нар бол 2.4 тэрбумыг одоо Эрдэнэт үйлдвэрт төлсөн байна. За 2.9 тэрбум төгрөгийн одоо орлого ус бол үлдээд нийт 5.3 тэрбум болж үлдсэн. За нэгдүгээр удирлын байдлаар бол одоо манай нийт усны маань хэмжээ бол 5.1 тэрбум төгрөгийн ус одоо хэрэгэлсэн байдалтай байж байгаа. За тэгээд энэ усны алдагдлал гэдэг энэ орлого ус гэдгийг бол ерөнхийдөө зүгээр яг манай хууль дээр болохоор зэрэг дамжуулах түгээх гэдэг 2 компани байх хэрэгтэй л да. Гэтэл манай дээр бол дамжуулах нь Эрдэнэт үйлдвэр, түгээх нь манайх байна. Тэгээд яг дамжуулах компани маань одоо Эрдэнэт үйлдвэр маань алдагдлалгүй ажиллаад тийм манай түгэж байгаа компани шууд 54% алдагдлыг үүрээ явчихдаг. За дээрээс нь Эрдэнэт үйлдвэрийн хэрэгжилж байгаа юм параметриксэн тоолбор бол одоо Монголд бол стандарт нь нэвтрэг байгаа тоолбор. Нарийн технологитой нэлээ мундаг тийм сайн тоолдог тоолбор юм байлээ. За манай Эрдэнэт ус хэрэгжилж байгаа тоолбор маань бол ерөөхдөө 2006-аас 2008 онд тавьсан дээр үе механик тоолбор байна. За энэ тоолбор маань бол ерөөхдөө даралт багтаа үед мэдэрдэггүй. За тэгээ сая бидний өнгөрсөн 2018 онд 22 ЦТП-гээр дамжуулж ус түгээдэг систем рүү шилжүүлсэн хяналттай. Тэгээ бүгдийн тоолбортой болоод энэ газруудаа бид нэг 3 газарт бол туршилт хийгээд үзсэн. Туршилт хийгээд үзэхээр бидний хэрэгжилж байгаа тоолбор маань 31-ээс 37% алдагдaltaй зааж байна. Тийм манай хэрэгжилж байгаа тоолбор. Тэгэхээр зэрэг энэ асуудлыг шийдээ дээрээс нь одоо манай Эрдэнэт үйлдвэрийн бас нэг дамжуулах шугамын алдагдлыг яаж бол энэ алдагдлын асуудал ерөөдөө гайгүй уурах боломж байгаа гэж үзэж байгаа. За ийхүү нийлүүлж байгаа усны 54.2% нь алдагдлуу эсвэл огт нийлүүлэгдээгүй юу гэдгийг тогтоох шаардлагатай байгаа юм а. Энэ Эрдэнэт хотод түгээж байгаа усны асуудал байгаа. За энэ дээр манайх жилдээ Эрдэнэт үйлдвэрийнхээ бүсэд нэг 4.3 сая шоо метр куб ус. За энэ ус бол манай сэлэг мөрнөөс татаж авчирж байгаа усны маань нэг 17.1% эзэлж байгаа. За энэ ус маань энэ бидний схемээр усан сангаасаа 3 шугамаар нэг шугам нь болохоор зэрэг Эрдэнэт хот хүртэл шууд явж байгаа. За 2-400-ийн шугам нь болохоор зэрэг тэр 1301, 1302 гэсэн энэ хоёр тоолуурын байраар дамжаад энэ тоолуурын байрны дараагаас говьл руу явж байгаа хэсэг нь эндээсээ бас тоологдоод тэгээд үдцэн хэсэг нь хотын носоосны станцаар очиж тоологдоод ингээд энэ 13 тэг 1 13 тэг 2 гэдэг энэ тоолуураасаа тэр Эрдэнэт хотод түгээсэн усныхаа хэмжээ говьд түгээсэн ус хоёрынхоо нийлбэрийг хасгалаар зэрэг үлдсэн энэ тосгоны
бүсэд одоо тэр улаанаар тойрвол тэмдэглэчээд байгаа энэ цэгүүдээр түгээгдэж байгаа. За энд бол одоогоор тоолуур байхгүй. За тоолуурын байр нь баригдсан, тоолуур тавигдахаар хүлээгдэж байгаа ийм цэгүүд гэж ойлгож болно. За эндээс говьлын бүсэд бол нэг 223.9 орчим метр куб буюу энэ хотод түгээж байгаа усны нэг 5.1%-ийг говьлын бүс. За энэ нийт усны маань 570.5 мянган метр куб буюу 13.1%-ийг нь тосгонд. За үлдсэн дээр 81.8% буюу 3.5 саяыг нь яг ангийнхаа хотынхоо төвд хэрэгжилж байгаа. Тэгээ эндээс гардаг хамгийн хүндрэлтэй асуудал болох та бүхэн харж байгаа бох тэр Эрдэнэт хотод түгээсэн 4.3 сая усны 54.2%-га буцаагаад одоо орлого болгож авч чаддгүй. Ингээд нэг орлого болоогүй ус нэрээр явдаг. За энэ говьлын орионд гэхэд тэр орлого болоогүй ус нь 61.8%-тай, тосгонд гэхэд 59%-тай, хотын төвдөө гэхэд ингээд нэг 53%-тай гэсэн ийм үр дүн байна. Энэ одоо энэ тосгоны 7 тоолуурын асуудлыг бид нар шийдсэн. Эрдэнэт үйлдвэр бол тодорхой хөрөнгө мөнгөний гаргаад энэ тоолууруудыг барьж өгөө. Өөрөөр хэлбэл энэ тосгоны хэрэгдээний усны энэ авдаг дээр бас эргэлзээ байгаа тал Эрдэнэт тусаас гарч ирсэн. Энэ хоёр тоолуурын заалтын зөрөөнөөс авцсан чинь энэ дээр бол одоо тоолуур байх нь зөв гэж үзээд. Тэгээ энэ тоолуурын ажил бол хийгдээд бүүтгэнүүд нь баригдаад ихэд бэлэн болцсон байхаа. Тэгэхдээ энэ 7 тоолуурыг тавьснаар бол бид нар энэ өр ширний асуудлыг бүрэн шийдэж чадахгүй. Өөрөөр хэлбэл зөвхөн одоо энэ 13%-ийнхний энэ дээр үүсэж байгаа тэр наан цаана зөрүүний асуудлуудыг л шийдэж байгаа учраас энэ бол нөгөө үндсэн нөгөө том өр ширэнд бол онцгой үр дүн үзүүлж байгаа юм байхгүй. Гэхдээ бид нар хотдоо бас 500 орчим сая явахаа тийм ийм төгрөгийн одоо хөрөнгө оруулалт хийж энэ юмнуудыг ингээд гүйцээж өгөхөөр ингээд ажиллаж байгаа маа. Тоолуур нь жаахан саатчаад нэг жаахан саатж байгаа. Одоо ингээд ойрын үед ирэхдээ бид нар энийг тавиад хотыгондоо хүлээлгэж өгнө гэсэн. Энийг би нэг онцчихс гэсэн. Тэгэхээр энэ тоолуур дээр бол тэр өр зөрөөний төлбөрийн хувьд бол их том утга санаа агуулсан юм бол байхгүй байгаа. Тэр яг гэхдээ энэ байж хахад бол бас тодорхой хэмжээний ч гэсэн цэвэр тоолуураараа явдаг бас юм болж байгаа гэдэг утгаараа утга учиргууд явж байгаа. За хотын хэрэглээний усан дээр бол олон жил бид нар ярихдаа бас нэг тийм нэр томьёоны асуудал гарч ирсэн. Өөрөөр хэлбэл усны алдагдал гэдэг нэгшилтэйгээр их олон жил явлаа л да. Тэгэхээр энэ бол бас яг нарийн ярихад бол бүгдээрээ бол алдагдал биш. Алдагдал маань бол бас дотроо хоёр хуваагддаг тийм ээ. Техникийн алдагдал гэж байдаг. Дээр нь борлуулалтын алдагдал, коммерцийн алдагдал гэж ярьдаг. Тэгэхээр энэ хоёр аль аль нь нийлээд одоо энэ олон тэрбум төгрөгийн юм гарчаад байгаамаа гэж үзэж байна. Монгол улсад ганцхан л стандарт хэмжил зүүн газар. За эднийх чинь усны тоолуураа гаргаад ингээ баталгаажуулахдаа тэр усны тоолуурын дээр ийм бичнэ гэдэг өөрөөсөө мундаг том стандарт биччихсэн одоо байдгийн байна. Одоо энэ байж байгаа. А тэгсэн хэрнээ хоёр байгууллага адилхан одоо би яг параметрикс тоолуур орон нутгийнхаа хөрөнгө оруулалтаар тавьж байгаа байхгүй юу. Гэтэл энэ стандарт хэмжил зүйн байгууллага нь хоёр өөр одоо тоолуурын гэрчлэгээ бичиж өгöd болдгоо. За энэ яаж юм гэхээр зэрэг манай одоо энэ жил тавьсан тоолуурыг усны одоо тоолуурын баталгаажуулалтын гэрчлэгээ гэж биччихээд метр кубын 100 метр куб. За тавих шугамын 150 диаметртай шугам дээр тавина гэд ингээд баталгаажуулчаад манайх бол энэ 400-ын 300-ын шугам дээр тавих гэдэг байгаа шүү дээ. Энэ тоолуурыг ингээд баталгаажуулаад ингээд өгчөөд байдаг. Бид нар энийг зөвшөөрөхгүй байна. За Эрдэнэт үйлдвэрийн нөгөө одоо тоолуурыг болохоор зэрэг даралт дулаан даралтын хэмжих хэрэгслийн баталгаажуулах гэрчлэгээ гэж бичиж өгчөө. За Эрдэнэт үйлдвэр тэгээд зарцуулалтын 50000 м куб. Мундаг зөрүүтэй гоц 100 м 50000 м куб. Тэг нэг манай шугамыг 150 гэж биччихээд Гэхдээ манайхыг 300 болгоод ингээд баталгаажуулаад ингээд тавиад өгчих зэрэг манай Монгол улсад 150-аас дээш баталгаажуулдаг лаборатори байдгүй маа. Тэгээ энийг л одоо би энэ орон нутгийн удирдлагууд, үйлдвэрийн удирдлагууд байгаа дээр энэ нэг бүр одоо нэг стандарттай болгоод адилхан тоолоор эн чинь нэг л гэрчлэгээтэй нэг л юутай баймаар байна гэдгийг л би энэ зөрөв яриад байгаа байхгүй. Энэ асуудлыг би таард танилцуулж байгаа маа. За өөр нэг асуудал нь дамжуулах болон түгээх шугамын үйл ойлголцол тэгвэл хуулиндаа инхүү заасан байгаа юм а.
Яг энэ хуулийн зохицуулалтаар бол гоцуурны ус хангамж хариуцах татваргын ашиглалтын тухай хууль гэж байдаг. Энэ хуулийн дээр цэвэр усны дамжуулах шугам сүлжээ гэж 3.1-16 дугаар зүйл дээр цэвэр усны дамжуулах шугам гэж ус хангамжийн их усүрийн барилга байгууламжаас ус дамжуулах төв болон удирдах зангилааны хэрэглэгчийн удирдах зангилааны тоолоорын өмнөх хаалт хүртэлх шугам сүлжээг ус дамжуулах шугам гэлээ гэж нэршилтээр заасан байна. За 3.1-17 дээр цэвэр усны түгээх шугам сүлжээ гэдэг нь ус дамжуулах төв болон удирдах зангилааны тоолоорын өмнөх хаалтнаас эцсийн хэрэглэгчийн тоолоорын өмнөх хаалт хүртэлх шугам сүлжээг одоо яг цэвэр усны түгээх шугам гэсэн ийм хуулийн юу бол байдаг. Том үндсэн шугам магистрал шугамнаас цаашаа салаалаад одоо олон 10 шугамнууд явж байгаа. Тэгээд тэр шугамнуудыг одоо энэ түгээх гэхээр одоо нөгөө ЦТП одоо нөгөө дамжуулахыг маш олон 100 шугам тэр дээр гарч байгаа зарлаар энэ түгээх компани маань амьдэрдэг. Энэ зардлаас ботлуулж авдаг. Жишээ нь цахилгаанаар гэсэн чинь ялгаа байхгүй. Яг тэрнтэй адилхан ойлголтыг жаа буруу тайлбарлаад байна л да. Яг дараа нь хэдүүлээ сууж агаад дахиад бүр нарийн схемээ тавьж байгаа тайлбарлаж бас болно л доо. За энэхүү усны алдагдал сүүлийн 20 орчим жил яригдсаар байгаа асуудал хамтарсан ажлын хэсэг байгуулагдаж судалгааны ажлыг явуулсан ч бодит үр дүн хараахан гараагүй байгаамаа. За тэгээд ажлын хэсэг 12 сарын 8-нд хуралдсан. За мөн 18 оны 1 сарын 30-ны өдөр бас хуралдаж нэлээд асуудлуудыг шийдвэрлэхээр бас хоёр талдаа ажлын хэсэг гаргаад хамтарсан ажлын хэсэг гаргаад ингээд олон талаас бас үдсэн юм а. Тэгэхээр зэрэг энэ ажлын хэсэг маань бол энэ дээр нэлээд одоо бас энэ авалгыг заавал шүүх хуулийн байгууллагаар шийдвэрлэхгүйгээр бас барагдуулах боломжийг хайж бол одоо бид нэлээд хөөцөлдөж тухайн үедээ бас олон арга хэмжээнүүдийг аваад өнөөдрийг хүртэл бас тодорхой арга хэмжээнд хүрэлцсэнгүй. Тэгэхээр зэрэг энэ ус маань бол үндсэндээ 50% нь алдагдал болцоход энэ алдагдал маань бол одоо бид алдагдал гэж нэрлэдэг байгаа хэдий ч гэсэн ер нь бол усны алдагдлын хувьд бол одоо нэг 10 хэдэн хувийн дээд нь нэг 10 хэдэн хувийн алдагдaltaй байдаг. Тэрнээс бол 54% алдагдал гэж бол байхгүй гэж бас одоо манай энэ усны байгууллагууд энэ шинжээчнэр энэ яамны зүгээс бол одоо ингэж тодорхойлсон байдгийг. Тэгэхээр энэ асуудлуудыг бид бас үзээд ер нь тэгвэл одоо энэ иргэддээ алдаад байгаа юм байна гэдэг байдлыг бас одоо шүүж үзэж иргэд рүүгээ бас хамтарсан ажлын хэсэг гаргаад энэ одоо байр орон сууцнуудаа явж бас үзэж ингэж бас одоо тэр төлбөр төлж байгаа байдал энэ бүх юмд нь бас хяналт тодорхой хэмжээгээр явуулсан юм. За эндээс бол бас тодорхой хэмжээгээр одоо яг тэгж алдчихад байна. За ингээд одоо иргэд маань хулгайлчаад байна гэдэг юм уу? Ийм одоо бас тодорхой зүйл гарч ирээгүй. Тэгэд энэ орлого болоогүй усны асуудлыг шийдэх гэж манай Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ компани за манай үйлдвэрүүд тодорхой энэ дээр арга хэмжээ авах оролдлуудыг ер нь хийдэг, байнга анхаарлын төвд байдаг. За тэгсэн мөртлөө яг нөгөө төлбөрийн асуудал дээр шийдэгдэггүй ийм юу байгаа. За энэ одоо түгээлтээс манай үйлдвэрт жилдээ дараагийн слайд. Одоо ингээ 2018 оны 1 сарын 1-ний байдлаар гэхэд үлдэгдэл төлбөрийн хэмжээ 3.5 тэрбум байсан. За 2018 онд жилийн туршдаа түгээсэн цэвэр ус болон татан зайлуулсан бохир усныхаа тэр төлбөрийн хэмжээ нэг 5.3 тэрбум гээд нийтдээ нэг 9 тэрбум гаруй төгрөгийн ийм төлбөрийн асуудал үүсээд за эндээс 2018 онд Эрдэнэт ус компани маань 2.4 тэрбумын нөгөө орлогоосоо манай төлбөрийг нь хийдэг. За мөн газрын төлбөрөөс нэг 2 тэрбум орчмыг нь суутгаад ингээд 2019 оны эхэнд гэхэд нэг 4.4 тэрбумын ийм өр манай Эрдэнэт үйлдвэр болон одоо хотын байгууллагуудын хооронд үүссэн байна. За одоо энэ 2019 оны эхний 3 сарын байдлаар гэтэл 618.2 сая төгрөгийн ийм төлбөрийн хэмжээ гарчихсан. За энийг нийлүүлээд тооцох юм бол за яг энэ 4 сарын 1-ний байдлаар 5.1 тэрбум төгрөгийн ийм өр авалгын асуудал үүсчээд байгаа ийм асуудал. За энэ бол үнэхээр одоо манай хот үйлдвэр хоёрын хооронд одоо шийдэгдэггүй олон жил явсан гэх юм уу ийм асуудал.
За энийг тодорхой хэмжээнд гэрээний хэмжээнд зохицуулах гэж үздэг. За тэгээд тодорхой шийдэл гардаггүй ийм асуудал байгаамаа. За товчхондоо ус хангамжийн талаар бидний одоо гол Эрдэнэт үйлдвэр ус олборлоход гарсан алдагдал бусад зарлыг өөрсдөө хариуцсан ажиллаж байгааг мэдгдлээ. 1 м куб усыг 888 төгрөгөөр олборладаг байна. Үүний 55% нь цахилгааны зардал байна. Гэтэл эрчим хүчний зохицуулах хорооноос баталж өгсөн үнэ тариф нь 650 төгрөг байгаа юм. Өөр нэг асуудал нь хот руу нийлүүлж усны үйлдвэрлэлийн ус ашигласны төлбөрөөр тооцдог байна. Энэ усны алдагдал, усны үнийн зөрүүн дээр үүсэж байгаа бүх алдагдлуудыг Эрдэнэт үйлдвэр өөрөө даагаад явж байгаа. Одоо хот руугаа өгж байгаа ус маань манай энэ ус хангамжийн цехийн зөвхөн цэвэр өөрийн өртгөөр өгдөг. Ямар нэгэн одоо дундын одоо ашигын тодорхой хувь суулгадаг, одоо янз бүрийн нөгөө нагтладны зардуу суулгадаг тийм байхгүй. Өөрөөр хэлбэл яг өөрийнхөө өөрийн өртгөөр өгж байгаа. Гэхдээ нөгөө усны зөвлөлөөс бас нөгөө үн батлах манай өөрийн өртгөөс доогуур баталж өгдөг. Тэр хоёрын дундаас үүсэж байгаа бас тэр өвтэй зөрүү бол бас манай дээр алдагдал болж үүсдэг. Манай хувьд бол бас энэ уснаас тодорхой хэмжээний алдагдлуудыг өөрөөд тэгээд нөгөө энерги цэгийн зардлын тооцоон дотор оруулаад тэр алдагдыг тэр дотор шингээгээд бүтээгдэхүүний өөрийн өртөгч ингээд бас явж байгаа юм байгаамаа. 650 төгрөг. Яг одоо энэ юуны хотын түгээлтэн дээр хэрэгжиж байгаа усны дээр л ярина шүү дээ. Энэ 4.3 сая дээр. 4.3 сая. Тий. Тэрнээс биш бид нар бол одоо үйлдвэрийнхээ хэрэгжилж байгаа тэр 16 сая метр кубыг бол өөрийнхөө өртгөөр л татж авчираад үйлдвэртээ өгч жаад. Хэдийн өнөөдөр Эрдэнэт хотын иргэд үнэтэй ус хэрэглэж байгаа ч тухайн усыг олборлож түгээж байгаа зардлаа нөхөж чадахгүй байна. Иймд тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх нь зүйтэй гэх саналыг ус хувийн зохицуулах хорооноос гаргаж байгаа юм. Тэгээд тусгай зөвшөөрлийн алба бол энэ улс орон даяар үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллагуудад мэрэгжлийн их байна уугүй юу гэдэг нөхцөл шаардлагын одоо зарлчихсан байгаа хуулиар. Тэгээд бид нөхцөл шаардлагыг авч үзээд тусгай зөвшөөрөлийг олгож байгаа юм. Танайх одоо ус олборлож болно, түгээж болно гэх мэтчлэн. За тэгээд үн тарифын алба бол бид судалж агаад байгууллага тус бүрээрээ нутаг дэвсгэр тус бүрээрээ үн тариф одоо мөрдүүлж байгаа. Тэргээс өөр үн тарифаар ямар нэгэн одоо ус сувгийн байгууллага үн тариф мөнгө авах хэрэг байхгүй. Тэгэх юм бол иргэд аж ахуй нэгж хуулиар шүүгд хандаад тэгээд гомдлоо барагдуулж байгаамаа. Тэгэхээр би бол өнөөдөр Эрдэнэтийнхэнтэй түрүү ирээд уулзсан. Та нар бол үн тарифаа шинжилэл хийлгээ гэдгийг бол хэлсэн. Одоо энэ жил яаралтай хийлгэх юм бол боломж байна. Нэгдүгээр, хоёрдугаар шаардлага бас үүсчлээ. Нэгдүгээр зардлаа нөхөж чадахгүй байна. Хоёрдугаар юугаа цахилгааны үн бас нэмэгдчихлээ. Эрчим хүчний үн. 5 сарын 1-ээс мөрдөнө гээд эрчим хүчний зохицуулахаараа шинэ үн тариф одоо бий болгочихсон. Тэгэхээр энэ нөхцөл шаардлагын үүднээс үн тарифыг шинжилж өгье. Зардлаа жаахан, алдагдлаа жаахан бууруулъя гэж усны үн гэж яриад байгаа. Зүгээр энэ усыг айл гэрийн карантаар гоожуулж байгаа. Бохирдуулсан усын татаад зайлуулахын тулд гарч байгаа ажиллагааны зардал юм. Тэр зардлаа бид нар болж өгвөл 100% буцаагаад авчих санаатай үн тарифын бодлогыг бид нэр хэрэгжүүлээд явдیں۔ Манай байгууллага. Тэгээд зохицуулах зөвлөл хоролдоод тогтоол гаргаад хууль зүйн яамд бүртгүүлээд шууд одоо зайлшгүй дагаж мөрдөх хууль болоо явчихсан. Ийм онцлогтой юм аа. Тэгэхээр үн тарифыг бол шинжиж болно. Гэхдээ ард түмний нуруунд дээр дахиад жоохон ачаа авчна. Гэхдээ орон нутгийн удирдлага хурлын дарга засаг дарга бол энэ үн тарифыг нэмэгдүүлэхэд бид дэмжиж байна, зөвшөөрч байна гэсэн одоо тогтоол ч юм уу бичгээ бас бидэнд өгчих хэрэгтэй. Ягаад гэвэл дараа нь одоо улс төрийн маш том хэрүүл бол одоо юу гэдгийг сонгуул болох гэж яхад чи усны үн нэмжлээ. Тэгээ ард иргэд бидэнд дургуутаад амж гэдэг юм уу. Тэгээ ингээд аливаа юмд улс төрийн нөлөөлөл байнга байдаг учраас ийм асуудал бол заримдаа үүсдэг. За харин дээрх усны алдагдлын тухайд олборлсон усныхаа 50 гаруй хувийг алдаж байгаа. Хаашаа явсан мэдэгдэхгүй ийм байдалтай байгаа нь байж болохгүй зүйл гэдгийг мэдэгдээд өөр барагдуулахад хоёр тал зөвшөөрөлтөд хүрэх шаардлагатайг зөвлөсөн юм а. 54% олборлсон усныхаа тэр тусмаа олборлоод бүр ойрхон энд аваад ирсэн усныхаа 54% нь хааш нь яасан мэдэгдэхгүй алга болгоно гэдэг бол маш одоо 21-р зуунд бидэнд тэгтээ энэ том одоо олон талын мэрэгчлээ энэ үйлдвэр энэ Орхон аймгийн энэ ус сувг дулаан түгээх сүлжээ компани хооронд байж болохгүй асуудлаа. Энийг илрүүлж тийм ээ энэ
гажуудлыг засах ёстой. Ягаад гэвэл түрүү тэр хин маш тодорхой хэлчихлээ шүү дээ. Гэхдээ тийм их хэмжээний ус алдчихж байгаа юм бол Эрдэнэт намган дотор байж байгаа хэвээр. Ус нуурын дотор байж байгаа хэвээр. Тэгэхээр энийг айлууд хүртэл одоо карантаараа гоожуулаад тийм их ус алдагдахгүй нэгдүгээр. Хоёрдугаар цэвэрлэх байгууламжийн ачаалал нэмэгдээд хэзүүддэг байхгүй. Тийм ус чинь бүгд яваад цэвэрлэх байгууламжууд очно шүү дээ. Дунд нь байгаа хэдэн хүн хичнээн литр ус уух юм. Тий. За сайндаа л одоо 1-2% нь уудаг. Эн чинь бүр улс орон даяар хэмжээ байна шүү дээ. Тэгээд улсын хэмжээгээр улсын дунджаар Улаанбаатар хотныг 22% орчим алдагдaltaй одоо орлого болоогүй усны хэмжээнд тэгж явдгийг. Тэгэхээр тэр орлого болоогүй усны хэмжээнд галынхан Улаанбаатар хотод бол маш их ус сэргийлдэг. Хаа дуртай газараасаа хэдийн хэмжээ хамаагүй үн төлбөргүй авна шүү дээ. Яг жоохон бүртгэдэг 1 м куб ус авчих гэдгийг. Тэгэхдээ энэ нь ороод Улаанбаатар хот улсын дундаж 20% л байна. Усны байгууллагуудын алдагдал дунджаар 20% байгаа. Тэгэхээр 54% гэдэг бол байж болохгүй. Одоо Бөөбаатар яаж ч төлөх гэж оролдоод энэ мөнгийг төлж чадахгүй. Энэ усны алдагдлын мөнгийг. Тийм учраас одоо аймгийн захиргаа, үйлдвэрийн захиргаа энэ төр хоорондоо ярьж хагаад харин цаашдаа алдагдalгүй ажиллах. Энэ усны алдагдал ийм өндөр байлгахгүй байх ийм арга хэмжээ авч хэрэгжүүлэх шаардлагатай байна. Хоёулаа Эрдэнэт үйлдвэр маань төрийн өмчтэй тийм ээ. Одоо 100% би андуураагүй бол энэ бол орон нутгийн өмчл гэж нэрлэж байгаа болохоос мөн төрөл тэр мөнгөний төлнө. Энэ аж ахуй нэгж өөрөө үн тарифын зохицуулалт одоо үйл ажиллагааныхаа хүрээгээр эндээс ард түмнээс би үнийг хичнээн нэмж өгöd Эрдэнэтийн иргэдээс мөнгө цуглуулж аваад чи энэ хэдэн тэрбумын одоо 5.1 тэрбум төгрөгийг төлж чадахгүй. Тийм боломж ч байхгүй. Тийм учраас зүгээр та нар маань одоо тэгэрдэг юм уу яадгийн тэгээд алдагдлаа энэ үйлдвэр дангаараа хүлээгээд байж болохгүй шүү дээ. Түнхтарга одоо хуваах хэрэгтэй. Одоо 50-50 ч гэдэг юм уу те. Одоо ингээд түгээх сүлжээ шугам мугам гээл хоорондоо яриад энэ альных нь тоолуур зөв альных нь тоолуур худлаа гэж маргалдаад байна. Тэгэхээр одоо цаашдаа хэрвээ алдагдал гарах юм бол одоо хоёулаа одоо юу яа гойлно гэж нэг ярьдаг тийм ээ 50-50%-аар нь хариуцлага хүлээй 50%-ийг танах тэгээд нөлөөлж байгаа хүчин зүйл их байгаа энэ алдагдж байгаа усны нөлөөлж байгаа хүчин зүйл энийг судлаад бууруулъя л да. Би шинжлэх ухааны академийн тэгээд тэр геологийн хүрээлэнгийнхэн энтрийг тэр юуны хамжилт зүүн газар энтрийнхнийг авчирч ажиллуулъя л да. Маш сайн судлаа хийдүүлээ. Гэхдээ Эрдэнэт үйлдвэр маань чин сэтгэлээсээ тусал аймаг орон нутгийн удирдлага тусал тийм ээ энэ ус сувгийн байгууллага тусал тэгэхээр хэдүүлээ энэ ягаад ийм их хугацаанд энэ ус алдагдчих гэж би бол алдагдаагүй гэж бодож байна. Эрдэнэтийн иргэд ус хулгай хийлээ гэхэд тийм их ус хулгай хийж чадахгүй. За нөгөө төгөр уг өрнөөс гадна ус татан нийлүүлж байгаа 65 км-ийн ур шугам хоолойг шинжлэх шаардлага тулгараад байна. Анх ашиглалтанд орсноос хойш шугам хоолой баггүй нэмгэрч хэсэгжилсэн засваруудыг хийж байгааг мэдгдлээ. Энэ 65 км-ийн цаанаас энэ цэвэр усыг татаж авчраад зөвхөн үйлдвэрийнхээ хэрэгцээнд шинэ Эрдэнэт хотын албан байгууллага айл өөр хүн болгоны өмнө энэ их том хариуцлагыг үүрч хүлээж авч байгаа юм л да. Тэр ч утгаараа энэ цэвэр усыг авчраад энэ ард иргэдэд хүрэх хүртлэх энэ аюулгүй байдал, хүнсний эрүүл ахуй байдал, техникийн нөхцөл байдал чинь одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд яригддаг тэрний хараа хяналтанд байж идэг ийм ажил. Бид нар нэг 2 турбаагаар нэг 810 мм-ийн диаметртай 2 турбаагаар хоногтоо нэг 60-аас 70 мянган метр куб усыг шахаж авчирч байна. За энэ 2 турбаа маань нэг нь 76 онд ашиглалтанд орсон, нөгөөх нь 88 онд баха. 88 онд ашиглалтанд орсон юм 2 турбаа байж байгаа. Яг өнөөдрийн байдлаар энэ 2 турбаа энэ 4 өргөх насоос станцынхаа хүчин чадлыг бид нар нэг 90% ашиглаж ийж яг өнөөдрийн хэрэгцээг хангаж байна л да. Үйлдвэрийн болон Эрдэнэт хотын албан байгууллага айл өрхүүдийн усны хэмжээг 60-аас 70 мянган метр куб ус хоногтой авчраад тэрнийхээ нэг 17%-ийг бид нар хоттоо өгч байгаа.
Хотын хэрэгцээ маань нэг 17 орчим хов байж байгаа. Үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдэхийн хэрээр энэ усаа татаж авчрах техникийн маань энэ турбаануудын маань нэвтрүүлэх хүчин чадлын асуудлууд яригдчих. Бид нар максимална өнгөрсөн зам бол 2 турба зэрэг ажиллаад нэг 80 мянган метр куб ус авчирч ирсэн. Өнөөдөр бол энэ 2 турбааныхаа нэг ашиглалт 90%-ийг ашиглаж ийж бид нар үйлдвэрээ болон хотоо усаар хангаж байна. Гэтэл энэ 2 турбаа маань төрөн биений хэлснээр 76-88 оноос хойш ажиллаж байгаа учраас одоо энэ турбааны техникийн нөхцөл байдал бас их амаргүй хэмжээнд очиж байгаа л доо. 12 мм-ийн турбаатай зузаантай турбааг анх тавиад өнөөдрийн байдлаар нэг 5 мм болчиход байж байгаа. Зарим хэмжилтээр жилдээ нэг 20-с 24 удаа бид нар энэ дээр засвар хийж байна. Гэдэг чинь сард 2 удаа гэсэн үг шүү дээ баг. Тэр үед засвар хийж байгаа турбаагаа зогсоогоод ихэд нэг турбаагаар хангахад бид нар нэвтрүүлэх хүчин чадлаараа бол өдөр хөрөлцөхгүй юм байна. Тэр ийм байдлаар за их үүсвэр тал нь юу байна вэ гэхээр Сэлэнг голын сав газар бидний энэ цэвэр ус авж байгаа газрын гүний ус авж байгаа юун дээр бид нар ноцоосныхаа хүчин чадлыг нэмэгдүүлээд нэг хоногтоо 120 мянган метр куб ус нааш нь шахах хүчин чадалтай болгоод өргөтгөөд юм хийцэн. За одоо бол наашаа бид нар зайлшгүй 65 км газар энэ хүртлээ дахиж нэг ийм татах юм зайлшгүй шаардлага хяналт бас тавьж идэг учраас энэ дээр та бүхний төр засгийнхны бас тусламж хэрэгтэй байна гэж би бол харж байгаа. Нэлээд хөрөнгө мөнгө шаардсан ажил байгаа. За үйлдвэр бол өөрийнхөө ашгаар хөрөнгө оруулалтаараа хийхэд бас хийх гэл оролдоод хийгээл засвараа хийгээл ямар ч байсан өргөх ноцооснуудынхаа хүчин чадлуудыг нэмэгдүүлээд хийгээд ингээд үе шаттайгаар хийгээд ирсэн. Гаргалгаануудын зарим газрууд нь гаргацсан. Одоо бол юу дутагдж байгааг гэхээр тэрийг нөгөө шугам хооронд нь хийх шин шугамаа татах энэ ажил нэлээд цаг хугацаа бөгөөд хөрөнгө мөнгө шаардсан ажил нь үлдэж байгаамаа. Өнгөрсөн онуудад бол бид нар төлөвлөсөн боловч бас тендерийн тухай хууль зураг төсвөө батлагдсан байх хэвээр экспертизээр орсон байх хэвээр гэдэг ингээд барилгын тухай хууль гэдэг ингээд янз янзын хуулиуд маань хуулиудынхаа дагуу хийсэн. Тэр нь тэгээд хугацаа ордог. За тэрэнд оролцогч байгууллагууд нь болж өгдөг, маргаан гаргадаг, гомддог, гомдлоо шүүхэд гаргадаг гэх мэтлэнгийн асуудлуудаас болоод хийж чадахгүй явж байна л да. Тэгвэл Орхон аймгийн засаг дарга Батлот Эрдэнэ төлөвлөр төрөмчд үйлдвэрийн газар ерөнхий захирал Бадам Сүрэннаар дахин ийм хин рүүгээ асуудлыг бухсан хэрүүлийн алим шийдэлцсэн байдлыг хүлээж авахгүйг илэрхийлээд шийдвэрлэхээ мэдэгдсэн юм а. Тэгээ хамгийн гол нь цаашдаа бол энэ одоо ус хангамжийн асуудлын найдвартай ажиллагаа, аюулгүй ажиллагаа л гэж юм бий. Түүнээс тэр хэнд нь байх нь гэдэг чинь мөн энэтэй л уялдаа асуудал. Үйлдвэртэй байх юм уу? Орон нутгийн төр захиргааны байгууллага аваад явах юм уу? Эцсийн дүнд хүн амыг найдвартай цэвэр усаар хангах, үйлдвэрлэлийг технологийн усаар найдвартай хангах, 1 секунд зогсоолохгүй үйлдвэрийг л тэр л одоо үүрэг хариуцлагыг л мэдэрч ойлгож ингэж л ажиллах ёстой. Алдагдал гарч байна, хэн наан цаана гэд байдаг чинь бол ерөөсөө би ирээд энэ маргаан байдгийг гайхаад байсан. Тэгэхээр энд бол би зүгээр нэг үгээ хэлчихье. Ерөөсөө аль аль талд нь яг шийдчихье гэсэн сэтгэл дутсан. Энэ чих ойлгомжтой байхгүй юу? 60 хэдэн километр тэгээд энэ хотод ирээд энэ ч одоо ингээд энэ дээр гаргаад үзүүлчих юм бол схем дээр л гараад ирнэ шүү дээ. Тэгээд тэр чинь бол эрх зүйн орчин гэн эхнээс нь харах хэрэгтэй. Эрх зүйн орчин бол тодорхой байхгүй юу?
энэ хүртэлх ийм нэртэй шугамын чинь хуульчилсан. Одоо ийм нэртэй түгээн гэдэг юм уу, дамжуулна гэдэг юм уу тийм ээ. Тэгээд тэр чинь бол бүгд хуулиар одоо тодорхой болсон зүйл. Нэгдүгээр тэрийг хэдүүлээ. Одоо энэ техникийн өнөختүүд за үйлдвэр талаасаа бол ерөнхийд нь хариуцж байгаа үед манай Батмөнх захирал дараагийн шатных нь бол одоо манай төрөө хэлцийн дарга за цэхийн дарга Батмөнх байна. Та хэд энэ улсуудтайгаа уулзаад одоо нэгмэр болгоо. Дараа нь одоо ингэж нэг хэрүүлийн айлын бити тариад байна. Би одоо та гурваас бол ийм л юм сонснохоос биш ахиж одоо энэ дээр ийм маргаантай заргаатай юм сонсохгүй шүү. Нэгдүгээр. За ингээд энэ дараа нь бас бүгд хуультай шүү дээ. Тэгээ холбогдох дүрм журмынхаа дагуу явдаг. Тарифтай. Зүгээр энэ түрүү бид чинь бол одоо тухайлбал юм сүүлийн 2 жилд бол энэ юм чинь учир зүгийг нь олчих гээд нааш цааш нь бол бид нилээн битсэн. Тэгээд энэ телефон дараагаас ирсэн энэ нэг бичиг нь байгаа. Тэгээ энэний дагуу бол дараагийн одоо улсуудтайгаа бид ярьж байгаа. Тэгэл одоо энэ улсыг чинь шийдчих. Энийг зөв шийдэхгүй бол энэний чинь энэ бидний буруу шийдвэрийн чинь цаана үйлдвэрээ ирэх ашиг гэж байна. Тэгээд хамгийн гол нь ард иргэдийн ирэх ашиг гэж байгаа байхгүй. Тийм учраас энийг хэдүүл одоо шийдчих нэх одоо маргаад байх асуудал биш. Хамгийн гол нь энд инженерийн ухаанаар хандах ёстой. Ийм л асуудал. За дараа нь бол тэгээд тэр одоо өнөөдөр 21-р зуунд алдаглаа мэдэхгүй нэг нь алдсан гээл нөгөөх нь алдаагүй гэж ч юм уу аль эсвэл тэр алдагдлын тэр хүлээх ёстой энэ хүлээх гэдэг чинь бол одоо өнөөдөр ярихад бол бас тийм сонир асуудал байхгүй. Тэр утгаараа бол энэ техник технологи талаас нь одоо түрүү би эрх зүйн орчны ярьлаа. Одоо техникийн талаас нь энийг ярьчаад тэгээд эргээд нөгөө эдийн засгийн асуудал гараад ирж штэ. Төлөвлөр тооцооны асуудал. Тэр чин болохоор техникийн шийдэл тулгуурж гарах ёстой. Тэр тооллуурын 50. Тэр тооллуурдаар гэсэн бид маргаад байх юм нэг гайгүй л байх гэж бодож байна. Юуны төлөө Монгол улс чинь бас стандарт хэмжил зүйлийн одоо бүхэл бүтэн алба байгаа шүү. Агентлаг байгаа тийм. Ингээд энэ хэдүүлээ шийдээд би бол одоо өөрсдийнхөө улсуудад бол үүрэг өгж байна. За бусад энэ хариуцсан улсууд тэгээд мэдээж одоо засаг дарга маань ач холбогдол өгөөд эн чинь бол тулгымцсан асуудал мөн үгүй л мөн. Тэгээд энд одоо сууж. Тэгээ бид чинь одоо энэ тэр асуудлаа төр засагтаа тавиал. Тэгээд энэ төрийн чиглэлийн холбогдох байгууллагууд нь хамтраад тэгээд эцсийн дүнд нэг төрийн байгууллага, төрийн хүмсүүдийн байр сууриас энэ асуудал хамдаал тэгээ шийдчихъя гэж бодож. Тэр манайх бол ажлын хэсэг ажиллаж байгаа. Хэрв шаардлагатай бол засаг дарга та холбогдох одоо энэ байгууллагуудыг оруулаад тэгэл нэг захирамж гаргаад ажлын хэсэг гаргаад тэгэл шийдчихье. Энд дээр чи өөр одоо нэг тийм хэцүү юм бол байхгүй. Одоо энэ дээр нэг асуудал би сая олж харлаа. Яг өнөөдрийн хуралдаанаас. Юу вэ гэхээр уулзалтаас. Юу вэ гэхээр бидний дор ажил хууль дээр заагаад өгсөн дамжуулах түгээх гэдэг хоёр шугамаа ялгаж салгаж чадаагүй байна. Харилцан энэ дээр ойлголцол хийж чадахгүй. Зүгээр хүн болон хууч хэлбэрээр хуулийг одоо тайлбарлах хэлбэрээр одоо олж ийм байж болохгүй. Монгол хүн бол одоо ойлгохоор үгсгээр энэ дээр бол заагаад өгсөн байгааг би сая уншлаа л. Яг үнэндээ. Тийм учраас одоо энэ хамгийн нэгдүгээрт за би танд албан үндэст явуулъя. Та бас оролцох бүрэлдэхүүнээ томилж өгөөрэй. Манайхаас Бачаргал дарга, Бөөбаатар дарга, Ганзраг дарга 3. За хотын засагч албаны нэмэгдээд ингээд 4 хүн ороод энэ асуудлыг зэгсэл дуусгана. Эхнээс нь үе шатаа шийдэх. Энэ шугам шүлжээнийхээ хэл хязгаараа бүгдээрээ нэг үсэн тогтоож авна. Хэн нь дамжуулах шугам гэж дамжуулах шугам нь аль юм? Аль хүртлээ хариуцах юм бэ? Түгээх шугам нь аль юм? Аль хүртлээ хариуцах юм бэ? Энэ асуудлаа тодорхой болгох нь бидэд бас нэг давуу тал боломжууд бий болно. Тэгэхгүй болохоор энэ одоо алдагдал гэдэг зүйлийг ингээд Орхон аймаг гээл Эрдэнэ хот руу шийдээд байхаар бас өөрөө эн чинь өөрөө эрдэнэчүүдийн өмнө одоо нэлээд бохомдлыг тариад байгаа байхгүй юу? Хүмүүс орж ирж юм байдаг. Энэ одоо үе үеийн удирдлагуудын бас толгойн өвчин болсон асуудал болоод байгаа. Тэгэхээр ийм байдлаар эхнээс нь энэ шугамынхаа нэг хил заа хязгаарыг тодорхой болгочихъя.
За хоёрдугаарт нь усны алдагдлыг одоо бууруулах чиглэлээр хамтарч ажиллацгаая. Би өчигдрийн бас уулзалт дээр хэлсэн. Дан ганц одоо Орхон аймгийн одоо нутгад төсгөл дээр Эрдэнэт үйлдвэрээс хамаарсан олон асуудал бий болоод байгаа. Та бүхэн мэдж байгаа ш, цагаан тоос гэдээ байна. Хангалтын гол хөртөлтэй холбоотой асуудлыг ч гэсэн ярьж ил далд. Тийм учраас энэ бүхэн дээр нэг нэгнээс илүү ойр хамтарч гарц гаргалгаагаа олж ажиллах хэрэгтэй гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр янз бүрийн хуулийн тайлбар хийхгүй. Тийм учраас энэ дээр одоо ажлын хэсгүүдээ гараад хил хязгаараа тодорхой болгоё. Цаашлаад усны алдагдал хаана байгаа гэдгээ бүр нэг тийм шинжлэх ухаанч байдлаар одоо мэддэг чаддаг хүмүүсийн одоо усны зохицуулах зөвлөлийн Батсуур даргаас тусламж нэмэлт аваад холбогдох хүмүүсийн авчирж байгаа ч хамаагүй. Энэ дээр хоёр талаасаа ч хөрөнгө гаргая л да. Ингээд нэг шийдэл гарах хэрэгтэй. Ингээд бидний үед цэг тавьмаар байна. Захирлаа. Ингээд дуусгах юм гэж бодож байна. Тэгэхээр ажлын хэсэг гаргаад нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй ажиллацгаая. За хоёрдугаарт нь бид усны алдагдал гэж яриа жил болгоныг асуудал ярьдгийг. Тэрний бас үндэс шалтгаан бол цахилгааны төлбөртэй холбоотой асуудал болж шүү дээ, тийм ээ. Нийт одоо бас энэ ус цэвэр усаар одоо хангаж байгаа бүх тийм 55% нь цахилгааны зардал болж өгч. Тэгэхээр би бас энэ бичгийг өнөөдөр л олж чадж байна. Бидэнд бас боломж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр би одоо Эрдэнэт булганы түгээх сүлжээ компани удирдлагуудтай уулзалтанд за захиралтай хамт гуруулаа уулзалт. Тэгээд яг хуулийнхын гарц гаргалгаа боломжийг гаргаад эрчим хүчний цэхийн захиргааны төлбөрийг ахуйн хэрэглээний тарифаар тооцох боломжийг нээж өгье. Асуу дарга энэ дээр бас бүгдөө хамтраа тийм ээ. Бид бас ярил зөв тариф хэрэглээ. Яг зөв тийм. Зөв тариф хэрэглэе гэдэг асуудлыг шийдэе. Энийг шийдчих юм бол манай усны төлбөр ямар ч хамаарлаагүй гэдэг өөрөө үлийн зөвшөөрөл өлөвчөдсөн тийм байна. Тийм байна. Манай зөв үнэхээр шийдэх асуудал байна шүү. Булган Эрдэнэт булганы цахилгаан төлөвлөлт компани манай зөв тариф хэрэглээд бидрийг нээж. Тэгэхээр энийг ингээ бид нар тодорхой хэмжээгээр шийдчих юм бол усны одоо төлбөр маань өөрийн өртөг маань буурах боломжтой болж байна. Тэгэхээр энийг би өөрийн хугацаанд бас ярилцаж шийдвэрлэе гэсэн бодолтой байна. Цаг үе сурвалжлагын энэ удаагийн дугаараар Эрдэнэт хотын усны хэрэглээ түүн тулгамдсан усны асуудлын талаарх асуудлыг хөндлөө. Баяртай үзэгчтэй.